За сайн байцгаана уу. Өнөөдөр та бүхэндээ хөрөөсөөр авт машины аккумулятор суусан нөхцөл хэрхэн холбож машинаа асаах талаар зөвлөгөө өгөх гэж байна. За энгийн тул мэдээж аккумулятор суусан нөхцөл өөрөө смарт төлхөрөөр бол онгоодгүй байгаа. За жижиг төлхөрөөр машинаа онгоолгоно. За ингээд машинаа онгоолгоод хатуудаа татчихъя. Ингээд хатуу тамгаалхаад за моторын баруун тал байрлаж байгаа гал хамгаалагчийн тагийг авах хэрэгтэй. За энэ тагийг аваад за энэ дээр нэмэх тэмдэгтэй ийм тагтай жижиг таг байна. Нэмэх тэмдэгтэй таг. За энийг нааш нь онгоолгохын тулд энэ жижиг төгсгийг мултлаад ингэж онгоолгоно. За ингэж онгоолгон гутаа толбогчийнхаа нэмэх утсыг энэ дээр холбоод за асах утсыг бол мэдээж та машиныхаа аль нэг төмөрийн их биенээс их биелүүлэх хэрэгтэй байгаа. За мэдээж яагаад их биелүүлж байна гэхээр холбоотыг хамгийн аюулгүй дараалт бол тухайн холбож байгаа машиныхаа хасыг авахдаа их биен дээрээс авбал маш аюулгүй байдаг аа гэж. За өнөөдрийн зөвлөгөө юм байна. Хаалт байна.